20 гаруй жил Солонгос улсад ажиллаж амьдарч байгаад ирсэн. А тэнцээ байх хугацаанда загварын гэн халуун тоогоонд нь шарагдчихад ирсэн. Хамгийн анх 2013 онд стилист болж байсан. Яг 2008 онд нэг өдөр унтжгаад яг өөрийгөө одоо яг бүр ингээд зүүдэлч ингээд боддоор зүүдэлж байсан. Зүүдлээд өглөө нь болсон чинь миний байгаа байдал а яг тэр нөгөө зүүдэлчээсэн тэр байдал маань шал өөр байсан. Тэгээд ерөөсөө тэр зүүдэд дагаал ер нь явсан байгаа. Нэг өдөр сэтгүүл үзээд байжсэн чинь яг тэр нөгөө зүүдэн дээр гарч ирсэн байшин, дүр дөрөх бүх зүйлүүд харагдаад яг тэрийг олохоор ингээд гэртээ ирээд хам дээрээ наажсан. За тэр цагаас хаггуулаад яг загварын, стилистийн энэ чиглэл маань эхэлсэн. Яг сургуулаас минь хамгийн сайн одоо сурагч нарт зориулж Солонгос одуудад санал болгосон хүмүүстээр шалгарч байсан. Одоо тухайн үед хамгийн их алдартай болж исэн Иминю гэд дуучны стилистээр ажиллаж байсан. Тэгээд энэ ажиллаж байхад бол маш том тайзны арт ажиллаж байхдаа бүр ингээд сэтгэл зүрх мөн догтлж тий биширж яг л энэ миний байх орон зай юм байна гэдэг ойлгоод тэр цагаас хаггуулаад энэ загварын талаар, энэ фэшний талаар илүү гүн гүнзгий суралцъя гэсэн бодол төрөөд